Дамдим сайда. Нэгдүгээрт энэ 3 сар эсвэл 6 сараар шатхуун нөөцлүүрийн сав одоо бүтээхэд бий болгоход ямар хугацаа бас ямар өртөг энд одоо яг зах зээлийн үнэлгээгээр шаардлагаж байгаа вэ? За Эрдэнэ уул гишүүний асуултанд хариулъя. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөн дээр бид 3-6 сарын шатхууны хэрэглээг бүрэн хангаж хадгалдаг болно гэсэн зорилго тавьсан байдаг. За энэ зорилгын хүрээнд бол бид нэр одоогийн байдлаар бол бидний савны хүчин чадал нөөцийн хэмжээ бол дийлэхгүй. За 6 сарын хэрэглээг хангадаг хэмжээнд хүргэнэ гэвэл бид нэр үндсэндээ нэг бараг 3 их 80 орчим төгрөгийн их усүр хэрэгтэй болно зөвхөн савндаа. За 1 сарын хэрэглээний нөөцөө хадгалж чаддаг савтаа болно гэдэг нь 200 мянга орчим тонны нөөц хадгалдаг болно гэсэн үг. 200 мянга орчим тонны нөөц хадгалдаг савыг барихад 500 тэрбум орчим төгрөгийн их усүр хэрэгтэй. За энийг бол аж ахуйн нэгжүүд 1.5-аас 2 жилийн хооронд барина. За